Эрдэнэс үйлдвэрлэлийн технологийн парк. Эрдэнэс үйлдвэрлэлийн технологийн парк компанитай Монгол Улс Судмед төрөмчд үйлдвэрийн газар хамтраад борон дээр үйлдвэрлэлийн технологийн парк хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. За үндсэн үйлдвэрлэлийн технологийн паркийн үйл ажиллагааны чиглэл нь хайлуурж оншны хүлдэр олборлох, баяжмал үйлдвэрлэх. За үйлдвэрлэсэн баяжмалаа дараачийн шатны гүн боловсруулалтанд оруулж хайлуурын хүчээр мотор тус дөрөгч бусад химийн бодис үйлдвэрлэх чиглэл. За мөн одоо төмрийн өдрийн баяжмалыг ашиглаад төмрийн хорголж үйлдвэрлэх зэрэг ажлуудыг үйлдвэрлэлийн технологийн парк борон дээр хөтөлбөрт хамруулсан байж байгаа. За энэ олон хөтөлбөрүүдээс өнөөдөр ямар ажлууд хийгдээд явж байна гэхээр хамгийн түрүүлээд борон дэрийн дулааны станцыг дулааны цахилгаан станц болгох. Өөрөөр хэлбэл борон дэрийн уулын баяжуулах үйлдвэрийн цахилгаан эрчим хүчний хэрэглээг өөрснөө үйлдвэрлээд өөрснийгээ хангах ийм төсөл нэг номерын ажил явж байгаа. За энэ өнөөдрийн байдлаар техник эдийн засгийн үндэслэл боловсруулагдаад за түлш эрчим хүчний яамны шинжлэх ухааны зөвлөлийн хурлаар ороод батлагдсан. За одоо ингээ хөрөнгө оруулалтын асуудлыг шийдэх шатанд явж байгаа. Эрдэнэс үйлдвэрлэлийн технологийн парк.